мэдих хэрэг мэдээлэлтэй байх гэдэг нь хүн одоо агаар ус хэрэгтэй байдаг шиг нийгмийн харилцаанд ороход бол мэдээлэлтэй байх мэдих хэрэгтэй байхад нь зайлшгүй чухал юм а гэдгийг хэлмээр байна. За мөн манай улсад 2011 онд мэдээллийн ил тод байдал ба мэдээлэл авах эрхийн тухай хууль батлагдсан байдаг. За энэ хуулийн хүрээнд мэдээлэл хүсэж байгаа иргэн ямар зорилгоор, ямар шалтгаанаар, ямар үндсэлээр мэдээлэл авах гэж байгаа заавал тайлбарлах албагүй байдаг. Гэтэл төрийн байгууллага руу ороод мэдээлэл авъя гэхээр ямар зорилгоор авах гэж байгаа, ямар үндсэлээр авах гэж байгаа гэдгийг эргээд бид нэр байцаагаад хэлдэг. Энэ үед нь иргэн та заавал зорилго үндслээ тайлбарлахгүй байна гэдгийг дахин хэлье. За мөн одоо манай байгууллагын хувьд төрийн 7 байгууллагад хандаж мэдээлэл авах хүсэлтийг илгээсэн байдаг сүүлийн 6 сарын хугацаанд. За тэгэхэд энэ 7 байгууллагаас 5 байгуулга маань ямар нэгэн байдлаар хариу өгсөн. За хуулийн хугацаандаа гэж хэлж болно. За хуулийн хугацаандаа гэдэг нь ажлын 7 хоног, ажлын 14 хоног, за мөн тэгээд тэр даруйд нөгөх боломжтой мэдээллийг тухайн үед нь гаргаж өгнө гэсэн ийм зүйл заалтууд байдаг. Хэдийгээр хуулийн хугацаанд нөгж байгаа боловч тухайн мэдээллийн агуулга нь бүрэн бүтэн байдаггүй. За бид нэр та бүхэнд одоо энэ талаар мэдээлэл өгөх боломжгүй гэсэн хариулт өгдөг. Тэгвэл боломжгүй гэж ангал ямар үндслэл шалтгаанаар боломжгүй юм бэ гэдгээ бас тайлбарлаж хэлэх ёстой. Нөгөө талаас өнөөдөр яг одоо 2 хоногийн дотор гаргаад өгөх ёстой мэдээллийг 14 хоногийн дотор хуулийн хугацаанд нь заавал нэг юм тулгадаг нэг юм хандлага байгаад байдаг. За хуулийн хугацаанд тулгаад бид нэр 14 хоногийн дараа мэдээлэл авахаар нөгөө мэдээллийн манд ач холбогдол нь буурчаад байдаг. Гэтэл төрийн байгууллага өөрийнхөө дата санд байгаа мэдээллийг тэр даруйд нь бас гаргаад өгчих юм боломж бас байгаад байна гэдгийг хэлмээр байна. Мэдээллийн хүртээмж нь амьдрал аварч, итгэл төрүүлж, найдвар авчирна.